намайг 300 хүний царайг авсан дээ баран ингээл жишгээр бол намайг ер нь бол алах байх та гэд нилийн айцтай. Тэгээд зодуулсан хохирогчийг баримтлаад явж байгаа нь хараатаа үерхдэг байх та нөгөө мока буюу бэлгийн харилцаанд орж байгаагаа нууцаар бичиж тавтан. Сайн бацхан уу, хулан байна. Шинхэмжлэгтээ тавтай мойрол та нартайгаа шинэ бичлэгээр ойрхон ойрхон уулзч байгаа дээр бүр маш их баяртай шүү. Та нар ч гэсэн ойрхон ойрхон бичлэг оруулахад таалагдчихээн үү? Яаж юм те? За тэгээд ер нь жоохон ярих юм ихтэй, нэлээд том хэрэг байгаа учраас сайхан бичлэгээ эхнээс нь ахуулаад дуустал нь 50 сайхан сонсорой. Би бас жоохон ярих учраас ам хатаж магадгүй гээд жүржин болон алюминий шүүс хийгээд авчлаа. За сайхан ууж аваад ярианд оръё тийм ээ. Энэ хэргийн талаар бол хүмүүс сонсч ирсэн нь бараг сонсоогүй хүмүүс бол ховор ах. За тэр юу вэ гэхээр өмнө нь солонгосчүүдэг ер нь дэлхийн даалдартай солонгосын K-pop хамтлагуудын төлөөлөл за ер нь бол K-pop урлагийг дэлхийн тавцанаа гаргаж ирэхэд маш том нөлөө үзүүлсэн Big Bang хамтлагийн гишүүн байсан Синри өөрийн эзэмшдэг Burning Sun гэдэг клубтээ октоудад мансууруулах бодис өгөөд тэгээд хүчрхийлдэг байсан. Тэр зүгээр ч нэг хүчрхийлчихгүй тэгээд тэр хүчрхийлж байгаагаа бичиж аваад өөр хоорондынхон групп чатанд хуваалцдаг байсан байгаа. Тэрнээс ч гадна зөвхөн K-pop одууд тэнд октоудыг хүчрхийлэхдээ биш харин тэр клубт нь ирж байгаа одоо маш баячууд тийм үү баян эрэгтэй хүмүүс за тэрнээс гадна VIP үйлчлүүлэгчдээ клубээр нь үйлчлэж байгаа хүссэн охиндных нь мансууруулах бай зүгэнгүүтээ VIP-нд хүчрхийлэхээсээ гадна эсвэл буудал руу авч явж хүчрхийлдэг байсан байгаа. Хэдүүлээ энэ бичлэгээрээ ер нь Синри яагаад клаб нэг болсон юм, яг тэр клабт нь юу болдог гэсэн ямар янзын групп чат байгаад байгаа. Тэгээ энэ хүмүүс нь яагаад хариуцлага хүлээдэг гэсэн, одоо тэгээ хариуцлага хүлээсэн юм уу, хүлээсэн бол юу хийж явж байгаа, яаж яаж байгаа гэдгийг нь сайхан ярих болно. За тэгээ бичлэгээ эхлэхээс өмнө subscribe дараагүй хүмүүс зөндөө байгаа шүү. Тэгэхээр та нар маань subscribe-а дараад бичлэгтэйгээ хамтаагаарай. Burning Sun-ы энэ хэрэгт хэдүүлээ ер нь бол нэг дөрөв хүнийг ярина. Мэдээч хэрэг одоо энэ Burning Sun гэдэг scandal-ын хамгийн том толгойлогч гэж хэлж болохоор боссуудын босс аа, хаадуудын хаад гэж хэлж болохоор мэдээж хэрэг Синри байгаа. За Синри бол Big Bang хамтлагийн гишүүн байсан. Гэхдээ яг энэ scandal гарснаас хойш YG Entertainment Синрити хийсэн гэрээгээ бүгдийг нь цуцаасан. За одоо гэх юм бол Big Bang хамтлагийн дебют хийсэн. За ер нь Big Bang-тэй холбоотой бүх мэдээлэл Синригийн талаар дуртай болсон. Синрийг дурдсан мэдээллүүд нь алга болсон. Бас дээрээс нь Синригийн өөрийнх нь албан ёсны хуудасч тэр мэдээллүүд дээр Big Bang хамтлагийн талаар ямар нэгэн мэдээлэл байхгүй. Түүний дебют хийсэн үед нь ч гэсэн Big Bang хамтлагийнхын талаар дурддаггүй гэсэн. Энэ скандалс болоод Синритэй холбоотой эдгээр мэдээллүүд бол интернетээс гарчихсан гэсэн. Дараагийнх нь болохоор John Junion, musician, за тэгээ дуучин, дуу зохиогч гэж явд юм байлээ. Гэтэ яг үнийг хэлэхэд бол би энэ John Junion-ыг бол ерөөсөө мэдгүй юм байлээ. Ямар та ч ингээд гаднаас нь харахад бүр нэг тийм гимгүү, гинэн цайлхын залуучууд идэв штэ. Яг тэрэн шиг царайтай харагдаж байгаа юмны цаанаа өстө айгүй муухай үйлдэлүүд хийсэн байлээ шүү. Гурав дахь энэ K-pop бод нь болохоор FT Ireland хамтлагийн Choi Jung-hoon гэдэг ийм залуу байсан. Тэгээ хамтлагийнхаа гоцлол гитарчин гэдсэн байхаа. За ямартай ч энэ Choi гэсэн энэ гурван нөхөр бол Burning Sun scandal дурддагдж байгаа K-pop одууд гэж хүмүүсийн нэрлээд байгаа хүмүүс ахгүй юу? За тэгсэн чинь дахиад нэг нөхөр байна. Энэ болохоро одоо энэ гурван хүн чинь бүхлөвтэй 16 оноос хойш ер нь бол мэрсэр ингээд хүчхийлэлч тэр за ер нь л бол хууль бус зүйлүүдийг хийдэг байсан. Гэхдээ яагаад цагдаад баригддггүй байсан энэ хэргийг хүмүүс мэдгдсэн ч гэсэн яагаад арга хэмжээ авдггүй байсан бэ гэсэн чинь энэ гурван хүний ард нэгэн цагдаагийн маш тийм нөлөө бүхий альбан тушаалтан байсан гинэ. За тэргийг нь болохоор яг 2019 онд олон нийтэд ил болгосон учраас энэ хэрэг одоо ямар ч арын хааллаггүйгээр илрэх нэг үндэс нь болсон. За ямартай ч энэ хэрэгт бол ийм дөрвөн хүн бол нэг голчлон явуулж исэн. Синри болохоор аль хамтлагт байхасаа л ер нь бол 2010 оноос эхлээд өөрийн гэсэн бизнестэй болох бизнесийн чиглэлээр ажиллах талаар нэлээд сонирхдаг байсан. Энэ чухалаараа маш олон салбарууд руу хүч сорьж исэн. Ресторан, бар, клуб, за тэгээд янз бүрийн мессенжерийн аппликейшнүүд гих мэтлэгээр ер нь бол энэ мэтчлэн олон салбарт өөрийнхөө хүчийг үзэж байгаа. За ер нь бол ресторан болон барын чиглэлээр би цаашаа илүү их орлого орлох боломжтой юм гэж харсан юм шиг байгаа. Тэгээд Синри ч өөрөө Big Bang хамтлагийн гишүүдээс
хүмүүсээ хамгийн дүү буюу хамгийн залуу гишүүн нь штэ. Тим ч утгаараа сүнрийн хилэгтэй ингээд намайг бусад гишүүдтэй харьцуулаад хинж биш юм шиг үзэх, за эсгүй бол жоохон үл тоомсорлогдох зүйлүүд ажиглагддаг байсан. Тэгээд би ингээд бусад гишүүдтэй харьцуулагдахад хамгийн бага нь учраас өөрийгөө дахиж ингэж харьцуулагдахгүй тул гадаад хэл сурч эхэлсэн гэж байгаа байхгүй юу? Бараг юу лээ дөрвөн гадаад хэлээр ярьдаг гэсэн. Тэрнээс гадна миний алдартай байдал нь бизнесийн хөрөнгө байсан бөгөөд үүнээс ашиг тус үр шимийг нь хүртхийг хүссэн төлшүүдтэй би хамтарч ажиллахад бэлэн байна гэж хэлж исэн. Тэгээд синергийн бас олонний анхаарлыг татдаг алдартай зүйл нь юу юм бэ гэхээр маш тийм үнэтэй лакшри, лавш тийм үйлчлэгүүдийг зохион байгуулж парти хийдгээр нэлээд нэр хүндтэй болж исэн. Тийм ч учраас клуб нээгээд хөрөнгө оруулагч татхад бол түүнд ямар ч асуудал байгаагүй. Хамгийн гол нь бизнес хийгээд явчихсан бол хүмүүс түүнийг бизнесмен гэдэг зүгээс нь харах учраас дахиад нөгөө хамтлагийнхаа хамгийн жоохон амт нь ч юм уу бусдаас ингээд дутуу үнэлэгдэхгүй байна гэж үтсэн учраас л ер нь бол бизнес хийх болсон юм байлээ. За гэхдээ Burning Sun Club нь болохоор Синригийн хамгийн анхны нээсэн клабуудын нэг бол биш. За өмнө нь гэх юм бол хит хитэн клаб, пабууд байсан, ресторанууд байсан. Тэдгээрээс нь дурдах юм бол одоо Monkey Museum гэдэг нэртэй юм лаунж маягийн яг бол бар биш. Гэхдээ лаунж гэхдээ барны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм паб байсан юм байна. Энэ нь 2016 оны 7 сарын 27-нд бас л нөгөө Ганнам буюу Ганнам чинь тэгээ Солонгосын хамгийн баян дүүргүүдтэй орно шүү дээ. Тэр Ганнамд байрлах Чондамдон гэдэг хамгийн одоо тансаг хороолын хэсэгт нь энэхүү лаунж нь байсан юм байна. Энэ лаунжийг болохоор Синри юу болон бусад K-pop дуучтай хамтран эзэмшдэг байсан юм байна. Загварыг нь харах юм бол нэлээд хип-хоп хев майгийг шингээсэн тийм загварлаг лаунж байсан юм байна. За тэгээд энэ лаунжтай ч гэсэн хууль бус хуулиас гадар үйл ажиллагаа явуулдаг гэсэн дараа нь энэ юутай хамтраад хөрөнгө завсан хэрэгээр хүртэл буруутгадчихсан юм билээ. Саяхан нь бол жоохон архиудаг төрлийн лаунж яг Burning Sun-тай төстөөдөг гэх юм бол энэс арай өмнө буюу 2014 онд нэгдчихсэн бас л Ганнам дүүрэгт Ганнамын Нёнхонд байрлагдаг Арена гэдэг нэртэй клуб байсан байна. Энэ клубд нь болохоор дандаа тийм телевиз спортын алдартнуудын цуглардаг газар байсан байна. Ер нь бол энд орох юм бол олонний танил хүмүүсийг нэг доороос харах боломжтой гэсэн. За тэгээд электронник хөгжим болон хип-хоп бүжгийн хэсэгтэй гэсэн яг нөгөө нэг Burning Sun шиг хоёр хэсэгтэй байсан. Нэг дор болохоор 700 хүн хүлээ авах хүчин чадалтай байсан байна. Энэ бол яг Синригийн харьяалагддаг бас нэг клуб байсан байхгүй юу? Гэхдээ энэ клубд нь бас одоо нөгөө хөрөнгө оруулагчд нь хүмүүс ийм бэлгийн дурхуцлыг хангах зорилгоор хуйлбас үйлдэлүүд хийдэг гэсэн мэдээлэл яваад идэм билээ. Гэхдээ яг тэр хэрэгэрээ бол биш харин хөрөнгө оруулалт завшсан хэрэгэр бол энэ клабд хөрөнгө оруулсан хүмүүс нь бол буруутгагдсан бэлээ. Одоо нөгөө яг алдартай тийм хэрэг болсон ер нь бол тухайн үедээ баг солонгосыг зорж байгаа алдартай ч юм уу тийм мөнгөтэй хүмүүсийн заавал орж үйлчлүүлдэг байсан Ганнамд байрлалтай Burning Sun гэдэг клабын талаар зохион байгуулалтын талаар ярил л да. Burning Sun клуб нь 2018 оны 2 сарын 23-нд хамгийн анх нэгдсэн. Тэгээ яг олон нийтийг шуугилсан хэрэг болоод 2019 оны 2 сарын 17-нд буюу 1 жилийн дараа хаалгаа барьсан. Тэгээ энэ клуб нь болохоор 3 хэсэгтэй байсан. Яг нөгөө өмнөх арена гэдэг шиг зөрийн хэсэг нь болохоор зөвхөн электронник хөгжим сонсдог хүмүүс зориулсан хэсэг бол хоёр давхарт нь хипхоп хөгжим сонсдог хүмүүс зориулсан ер нь бол маш том юм бүжгийн талбай байсан. За ингээ 3 дахь хэсэгт нь болохоор зөвхөн VIP үйлчлүүлэгчдэд зориулсан ширээ бөгөөд нийтдээ VIP үйлчлүүлэгчдийн 60 ширээ байдаг гэсэн байна. Тэгээд хамгийн гол нь энэ VIP үйлчлүүлэгчдийн ширээ нь тайзныхаа яг дэргэд буюу DJ нартаа маш тийм ойрлцоод тэрнээс гадна IP ширээнээсээ ер нь бол тэр клуб бүжиглж байгаа хүмүүсийг тэр ингээл ер нь нэг юм толдож харах хэсгүүд дээдэн штэ. Яг тийм хэсэгтээ бол байрлалт юм байна. За энэ клубыг хэд хэдэн хүмүүс хамтран эзэмшдэг байсан. Нийтдээ бол 7 захирал байсан. Тэрний нэг нь бол Синри яггүй юу? Ер нь энэ клубын хэрэг олон нийтэд ил болсноос хойш ганцхан Burning Sun Club хаалгаа бариагүй Burning Sun-ыг хүмүүс ингэж эсргүүцэн тохиолдол биш аахгүй юу? Burning Sun чи яг зэрэгэлдээ Le Meridian Soul гэдэг нэртэй зочид буудлаар хамтран оншдог гэсэн. Тэгээд тэр яг зочид буудлынх нь хоёр хөрөнгө оруулагч нь Burning Sun-д бас хөрөнгө оруулсан байсан. Өөрөөр хэлбэл энэ хоёр баг нэг эзэнтэй гэж хэлэхэд бол хэсдэхгүй гэсэн. За тийм ч учраас яг энэ Le Meridian зочид буудлын эзэд нь Burning Sun Club-ийн 42% эзэмшдэг байсан. Өөрөөр хэлбэл голлох хүн нь болохоро Исон Хюн гэдэг Le Meridian Soul зочид буудлын гүйцэтгэх захирал нь Burning Sun-ийн 42% эзэмсэн гэсэн. За тэгээ Yuri Holdings 20% гэж байгаа. Энэ Yuri Holdings нь болохоро бас Синригийн өөрийнх нь хөрөнгө оруулсан компаниудын
нэг баггүй. Тэгэхээр энийг бол Синригийн компани гэж хэлж болно. За тэгээ бас дээрэс нь Тайваны хөрөнгө оруулагч хатагтайлын 20% эзэмшдэг байсан. Тэгээд ийм инхүү 10% тус тус эзэмшдэг байсан гэд иймэрхүү хүмүүс бол клабыг хамтран эзэмшдэг байсан. За Синри болохоор яг энэ Burning Sun гэдэг клабда ойролцоогоор 10 сая won буюу 8800 Америк долларын хөрөнгө оруулалт хийсэн байна. Тэгээд өөрөө ч гэсэн захирлаар нь ажилладаг. Тэгээд бас клубийнхаа маркетингийг хийдэг. Дэлхийн жишигт нийцсэн 642 буюу 42 тонноос 6-ыг таах. 642 лотоо хамгийн өндөр магадлалтай, хамгийн хүртээмжтэй. 642 лотоо Ард аппликейшн болон 642 лото цигмийн вебсайтаар оролцоорой. Танд амжилт хүсье. Таныг ад зэвэр. Бас дээрэс нь 642 лото нь олон улсын стандартыг бүрэн хангасан технологиор албан ёсны зөвшөөрөлтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг юм байна. Одоогийн байдлаар 122.5 сая төгрөгийн шагналыг хүмүүс олгоод байгаа юм. Энэ 7 хоног гэхэд супер шагналын сан нь 474 сая төгрөг болжээ. Тэгвэл та хэрхэн оролцох вэ гэж юу? Та ердөө 2000 төгрөгөөр нэг ширхэг Азийн лото худалдаж аваад 1-42 хүртэлх тоон дундаас өөрийн Азийн 6 тоог сонгож, хэрвээ 2-оос дээш орон таах юм бол тохирол бүр шагналтай. Хэрв таны оруулсан 6 тоо бүгд таарах юм бол 474 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Тасалбарыг та 642 лото цэгийн вебсайт болон Ард аппликейшны мини апп зэснээс авах боломжтой. Мөн дээрэс нь Монгол HD телевизээр 7 хоног бүрийн нэм гарагт 11 цагаас шууд дамжуулалт хийдэг. Тиймээс та Монгол HD-гээс хүлэн авч үзэх боломжтой. Бас дээрэс нь манай хамт олон нь лотог зөв, шударга болон нийгэмд ямар их эрэг үр нөлөө авчирч болохыг харуулахар зориан ажиллаж байна. Таныг Азийн дэнгэр ивэ. Яг ингээд Солонгосын хамгийн алдартай, за тэгээд Ганнамын хамгийн алдартай юм дээд зэрэглийн клуб болоход Синри, за Burning Sun бол өмнөд Солонгосын хамгийн дэгжин, тэгээд хамгийн шилдэг клуб ээ гэж сурчдаг байсан байгаа. Тэгээд зөвхөн энэ клубд орохынд бол хідэн цагийн турш гадаа нь очролж зогсож дугаарлаж байж энэ клубд ордог байсан. Тэгээд бас дээрэс нь хүмүүс энэ клубыг зорих шалтгаан юу юм бэ гэхээр, нэг байга орчин гэдгээс ахуулаад хүмүүсийн анхаарлыг татхаас гадна энэ Синри өөрөө DJ хийдэг гэсэн мөхгүй. Синрич гэхгүй ер нь бол K-pop айдлууд чинь маш олон эмэгтэй фэнүүдтэй байдаг штэ. Тийм болохоор тэр фэнүүд нь ч гэсэн Синрийг харахын тулд бас энэ Burning Sun Club-аар үйлчлүүлдэг гэсэн мах нэ. Бас дээрэс нь ганцхан Синрич биш, Синри дэлхийн хамгийн алдартай клуб DJ-ийн тоног төхөөрөмжүүдийг хийдэг компаниар нь бүх клубийнхаа тоног төхөөрөмжийг нь бол шийдүүлсэн. Тэгээд маш алдартай DJ-нэрийг хүртэл өөрж ин клубтай авчирдаг байсан гэд ер нь харах юм бол арай бусад клубээс ондоо зэрэглийн дээд зэрэглийн иймэрх үйл ажиллагаанууд явуулдаг гэсэн. Мэдээж хэрэг ийм их хөрөнгийг зацж байгаа учраас эргээд тэр хөрөнгөө олохын тулд тэр клубийн меню бол асар үнэтэй байсан. За жишээ нь гэх юм бол одоо юу гэдэг, уух юмны цэсэнд нь болохоор маш үнэтэй шампань, дарснууд гэсэн дээр бүр хэдэн мянган долларын үнэтэй байдаг. Тэрнээс гадна бас 13 дугаар Людвигийн ийм коннектны багцыг хүртэл гаргадаг байсан. За бас дээрэс нь тэр одоо клубдээ хамгийн үнэтэй багцыг авсан VIP үйлчлүүлэгч байгаа шүү дээ, тий. Тэрийг нь бүр ингээд клуб даяараа маш тийм сүртэй арга хэмжээ маягаар ингээд олон нийтийн анхаарлыг татгуц мэдэгддэг байсан байхгүй юу? Тийм ч учраас одоо нөгөө их мөнгө зараад үнэтэй багц авсан хүн чинь тэр багцыг авсандаа ямарч тийм харамсахгүй байх сэтгэл төрүн шүү дээ, тийм ээ. Гэх мэтлэн тэр зүйл дээр нь хүртэл маш их анхаардаг гэсэн. Одоо жишээ нь менюнийх нь үнийг нь хэдүүлээ харъя л да. Энэ менюн дээр гарч байгаа уух юмнууд нь 8 сая 500-аас эхлээд 45 сая төгрөгийн хооронд байгаа. Эндээс харах юм бол Burning Sun ер нь бол хэвчлэн баячууд үйлчлүүлдэг гэдгийг харагдаж байгаа хаа. Мэдээч хэрэг ийм их мөнгө зарцсан тэр VIP үйлчлүүлэгч байгаа шүү дээ, тий. Хөрөнгөө бол зөвхөн уух юм зарцуулаад ч юм уу, эсвэл ийм олны анхаарлыг татаад ингээд so proud байх гэж тэр их мөнгийг зарааг байхгүй юу? Эндээс л нөгөө нэг Burning Sun-ы нууц үйлчилгээ гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл тэнд үйлчлүүлж байгаа VIP хүмүүс нь тэр мөнгийг менюнд зархаас гадна одоо Burning Sun-ы ажилчдтай юм тусгай чатматаа байгаа шүү дээ, тий. Тэрнлүүгээ шууд клубт байгаа ингээм эмэгтэйчүүдийг харж агаад мэдээж хэрэг сайхан эмэгтэйчүүд зөндөл байгаа шүү дээ. Тэнгүүдөө тэр эмэгтэйг над дээр аваад ирээрээ.
гэж хэлдэг байсан. Тэгээ ажилчин нь бол яаж ийж байгаа тэр эмэгтэйчүүдийг тэр VIP хүмүүсийн ширээнд суулгадаг байсан гэж байгаа юм аа. Зарим эмэгтэйчүүд нь өөрсдөө сайн дураараа ирж болно. За эсвэл бол өөрөө ирэх дургуй ч юм уу те ингээд сонирхолтой хүмүүс байх юм бол тэр эмэгтэйчүүдийн уух юмд нь ерөөсөө нөгөө нэг мансууруулах бодисоо хийчдэг гэсэн. Энэ мансууруулах бодисыг нь болохоор усан хар тамхи гэж нэрлэдэг бөгөөд гироксы бутриат гэдэг нэртэй ер нь бол товчлол нэр нь GBH юм байна. Тэгээд хэдүүлээ цаашдаа GBH гэдээ дуудаад явчих. Тэгээд энэ GBH-ийг нэмэгдэжтэй уух юмд нь хийчих юм бол юм хийсэн байндаа гэж юроосоо мэдтгэхэргүй. Учир нь гэх юм бол энэ GBH ямар ч өнггүй, өнөргүй байсан. Баг зэргийн давслаг шингэн хэлбрээр байдаг бөгөөд энэ нь төв мэдрэлийн системд нөлөөлөөд хүнийг маш хурдан хугацаанд тайвшруулах, унтуулах нөлөө үзүүлдэг бөгөөд за тэгээд хэрвээ тунгийг нэвтрүүлсэн ч юм уу арай их дозор өгсөн байх юм бол бүр ухаан алдуулах хүртэл ийм нөлөөг үзүүлдэг маш хүчтэй юм мансууруулах төрлийн бодис бөгөөд гол нь шингийн хэлбэртэй гэж байгаа штэ тий. Тэгээд энийг уучлаад бол нөгөө эмэгтэйчүүд чинь ямар ч юм бие хинах чадваргүй болчихж байгаа байхгүй юу. Ялангуяа тухайн клабар үйлчлүүлээд арих тарч юм уу те согтрол гундааны төрлийн юм захиалсан байлаа гэж бодоход тэрэнд нь хийх юм бол яагаад хурдан согтоод байна буюу зүгээр юм алкохолноос болоод согтж байгаа тийм мэдрэмжийг төрүүлдэг байсан байх нь штэ. Гэтэ хамгийн сонирхолтой нь гэх юм бол ерөөсөө согтруулах төрлийн ундаа захиалаггүй зүгээр ус жүүс ууж байгаа эмэгтэйчүүд хүртэл хаяа ингээд манраад согтж байгаа юм шиг ийм мэдрэмжийг авдаг байсан гинэ. За ямартай ч ингээд эмэгтэйчүүдийг мансууруулаад тэр VIP үйлчлүүлэгчид аваачид өгчлөө штэ. Тэнгүү тэр VIP нууд нь яадаг вэ гэхээр VIP-ийн өрөөндөө хүчрхийлэх юм уу эсвэл буудлын руу дагуулж явж хүчнэрдэг байсан байгаа. Тэгээ маргааш өглөө нь бүр юу ч бодлоогүй юм шиг тэгэл гараа явчдаг. Тэгээ нөгөө эмгтэжүүд нь бол яг маргааш нь ингээл те ууг маш их ууга тасарцсан. Тэгэл архинасаа сэрж байгаа юм шиг тиймэрхүү мэдрэмжийг л авдаг байсан байгаамаа. За ер нь бол тэгээд энэ мэдчлэн хууль бус үйлдэлүүд бол burning sand маш ихээр явагддаг байсан. Гол нь энэ K-pop idol-ууд энэ эмэгтэйчүүд ингэж хүчрхийлдэг юм байна гэсэн хамгийн анхны мэдээ бол 2016 онд гарч исэн. Өөрөөр хэлбэл 2016 оны 9 сард Union-ийн найз эмэгтэй цагдаад гомдол гаргасан. Ингэхдээ өөрийнх нь зөвшөөрлгүй буюу мдээгүй байхад нь бэлгийн харилцаанд орж байгаа тэр бичлэгийг нь бичиж авсан гэж Юнионыг буруутгасан гэсэн үг. Одоо бид нарын энэ хэрэг дээр хэрэглэгдэх зөвхөн Солонгос байдаг нэг хэллэг байд юм байна. Тэр нь болохоор Молка гэдэг юм байна. За энэ Молка гэдэг нь болохоор эмэгтэйчүүдийг хүсээгүй байхад за тэрнээс гадна ер нь мдээгүй байхад нь ямар нэгэн байдлаар нүцгэн байгаа байдлыг нь зураг дарах, бичлэг хийх тэр тохиолдлыг хэлдэм байх. Тэгээд тэрүүгээрээ дайламдуулж эмэгтэй хүнийг ингээ гутаан дурамжлах энэ үйлдэлийг хэлдэм байна. За энэ Молко гэдэг бол өмнө Солонгост нэлээд олны анхаарлыг татдаг. Ер нь бол ингээд хүмүүс бүх нийтээрээ иннийн эсрэг байдаг нэг буруутай үйлдэлийн нэг байхгүй юу? Тийм ч учраас тэр хэд даруйда цагдаанаар болоод Юнионыг баривчлаад мөрдөн байцаалтыг явуулж эхэлсэн. Тэгээ яг энэ үед бол Юнионы энэ Молкогийн талаарх мэдээллийг сонинд анх нийтэлсэн хүн бол Солонгосын өдөр тутмын сонинд ажилладаг байсан Пак Хёсил гэдэг сэтгүүлч байгаа. Энэ сэтгүүлч бол энэ хэрэгээс олж нилээн хохирсон. Ямартайч мөрдөн байцаалтын явцад цаар авчлыг хийсэн байгаа гэж Юнионы утсыг хурааж аваад шинжилгээ хийх гэсэн боловч Юнион тухайн үед утсаа өгөхийг хүлээн зөвшөөрөөгүй, харин хувийн шинжилгээний компанид утсаа өгж шинжилүүлсэн юм. Юнион ч тухайн үед юм тэр найз охиных нь тэр нэг өөртөө бэлгийн харилцаанд орж байгаа бичлэг вэ? Тэрнээс ч илүү амар хүчрхийлтэй холбоотой зүйлүүд нь утсан дээр нь байгаа юм чинь май гэл цагдаад өгөхгүй нь бол тодорхой тэх юм бол бүх юм нь дуусрал нь шүү дээ. Карьер нь ч тэр бүх юм нь. Энэ хэрэг бол тухайн үед нэг шуугаал өнгөрсөн зүйл байхгүй юу? Өөрөөр хэлбэл мөрдөн байцаалтын явцад нотлох баримт хангалтгүй гэж үзээд энэ хэргийг хэрэгсэхгүй болсон. Тэгээд ер нь бол Юнион найз охинтойгоо ч гэсэн тохиролцоод гомдол интригийн татуулсан юм шиг ээлээ. Тэгээд найз охин нь ч гэсэн өөрөө ин цагдаад өгсөн гомдлоо өгсөн учраас хохирогч байхгүйгээд хэрэг бол хаагдсан байгаа юм. За тэгээд Молка гэдэг чинь бол өмнө Солонгост те ялангуяа олонний танил K-pop одууд чинь Молка гэдэг хэрэгт оролцох юм бол нэр хүнд нь асар ихээр унаж цаашид карьераа өргөжлүүлэхэд бэрхшээлтэй болно. Тийм ч учраасаа Юнион чи юу гжил дуугаа өнгөрөхөв дээ. Шууд олон нийтийн хөвлөл мэдээллийн хурал зарлаад энэ хэргийнхэн талар уучлалт гуйсан. Би найз бүсгүйгээ зугаацуулах зорилгоор л бичлэг хийсэн боловч удалгүй устгасан. Бит хоёр үнийг тоглоом гэж ойлгож байсан.
Бас дээрээс нь энэ хэвлийн баг хурлынхаа үеэр найз бүсгүй нь гомдлоо буцаасан гэдгийг бүр онцлон хэлсэн. Тэгээд энэ явдлаас үүдэн өөрийн бодлогын үйлдэлтэй маш их харамсаж байна гэсэн мэдээллийг хичвээ. Тэгсэн чинь нөгөө солонгосчуучи юун тэр Жүнионыг буруутгаж молка бичлэг хийсэн бэ? Бүгд эсэргээрээ нөгөө Жүнионы талд орсон. Тэгээ ер нь бол ингэдэж штэ тэ олны танил хүнтэй үерхэж байгаа ч юм уу мөнгөтэй баян залуутай хүнтэй үерхээд дараа нь ингээд ямар нэг байдлаар цагдаад гомдол гаргалаа гэж бодоход тэр гомдолтой ялахгүй байх юм бол эмэгтэй нь олон нийтэд хараалгуулад ер нь бол хамаг нэр хүндээ алдаад бүгд эмэгтэйгх нь буруу болоод дуусна шүү дээ. Энэ бол баг нийгэмд тогтсон ойлголт гэж хэлж болно. Тэрж утгаараа найз бүсгүй тухайн үед маш их үзэн ядалтыг авч исэн. Наа чи угаасаа тий ингээл Жүнионтой үерхчээл худлаа нэр хүндийг нь ашиглаж мөнгө олох гэж байгаа юм. За эсвэл зүгээр олны анхаарлыг татах гал наа чи ийм худал мэдээлэл гаргасан байна. Гих мишлин гэр айгу тийм муухай хүүхэн мөнхөн гэд нилээн хараалын бай болсон. За тэгээ өмнөхөн дурсамжлан энэ хэргийн талаар анх нийтлсэн сэтгүүлч бол пак гэдэг сэтгүүлч байгаа штэ. Тэгээд нөгөө Жүнионы фэнүүд чинь K-pop-ийн фэнүүд чинь заримдаа ямар тийм галзуу солиотой байдаг үлээ те. Заримдаа энэ галзуу фэнүүдийн үлдэл бол арай л хэрэгс хитэрсэн байгаад идэг штэ. Тэрний нэг жишээ бол нөгөө пак сэтгүүлч дээр ирсэн гэсүг. Өөрөөр хэлбэл пак сэтгүүлчийг Жүнионы хэлс хэрэгт унах гэж байгаа худлаа ингэж мэдээ гаргасан гэд бүх фэнүүд нь пак сэтгүүлч рүү дайрж исэн. Тэгээд пак сэтгүүлч тухайн нөхцөл байдлынхаа талаар хэлж байгаа байхгүй юу? Тухайн үед надад амь насанд минь аюул занал хийлэл үзүүлж байсан. Тэгээд бүр нөхрийн маань санаа маш ихээр зовоод ер нь чи офс руугаа явахгүй байвал яасан юм? Эсгүй бол гэрээс гараа дэмий юм биш үү гэж зүгүүлсэн. Учир нь энэ маш аюултай санагдаж байсан. Ер нь л аюултай үе байсан. Гэхдээ 6 сарын дараа нөхцөл байдал бүр улам хүндэрч эхэлсэн. Над руу үүрээр эрт маш олон дуудлагууд ирсээр байсан. Үүрийн одоо 4-5 цагийн үед гэсэн үг байхгүй юу? Тэгээд хэрвээ би утсаа авахгүй байх юм бол над руу бэлгийн зогсгүй зургуудыг илгээдэг байсан. Тэгээд энэ үедээ пак сэтгүүлч нь жирэмсэн байсан. Тэгээд энэ мэдээллээс болоод маш их дарамтанд ороод хүүхэд нь зулбчихсан. Энэ хэрэг чи 2016 онд болсон. Гэхдээ Burning Sun-ийн хэрэг одоо энэ K-pop одууд энэ эмгтээчүүдийг хүчрхийлдэг хэрэг чи яг 2019 онд олны анхаарлыг татаад ил болсон шүү дээ. Тэгээд энэ үртэл бүхэл бүтэн 3 жил байгаа. Энэ 3 жилийн хугацаанд пак сэтгүүлч дахиад нэг жирэмсэн болсон. Гэхдээ тэр жирэмсэлт нь үртэл амжилттай болоогүй зулбчихсан. Бил 3 жилийн хугацаанд зөвхөн энэ хэрэгээс болоод 2 хүүхэд олсон боловч 2 хүүхэд нь хоёулаа зулбаад тэгээд одоо бол ямар ч тийм хүүхэд дахиж олох боломжгүй болчихсан юм байлээ. Тэгээд энэ хэрэгээс бол эрүүл мэнд болоод сэтгэл санаагаараа маш их хохирсан хүн бол пак сэтгүүлч. Тэгээд энэ сэтгүүлчийн хэлэхдээ болохоор би зөвхөн энэ том цөөрөнд байгаа нэг хэн чулуугд хөдлөгсөн. Одоо энэ нийгэмд бол энэ мэтлэн маш олон юм гимт хэрэгүүд байгаа. Гэхдээ ямар ч лээсэн би нэг чулууг нь хөдлөгчсөн. Тэгээд хэдийгээр надад тийм маш аимшигтэй хэцүү санагддаг байсан ч гэсэн ер нь эрүүл мэндэ бодож тэр болин гэсэн уюуд тулгарсан ч гэсэн хэрвээ би болчих юм бол энэ хэрэгээс болоод хохирж байгаа эмгтээчүүдийн төлөө хин хичээх вэ? Хин эднэрийн төлөө ямар нэг үйлдэл хийх вэ гэдэг бодол намайг урагш алхах урам мөгжис учраас би энэ хэргийг 50 орхиж чадаагүй гэж хэлж байгаа маа. За ямар тайч 2016 онд ингээд хэвлэл нийтлийнханд тэр солонгочуд бүгдээрээ Жүнионы талд ороод ингээд нөх гой хэрэг сайхан болоод явцсан юм шиг санагдаж байгаа боловч 3 жилийн дараа буюу 2019 онд нөгөө эднэрийн үйлцэн муухай хэрэгүүд илэрчлгүй яах вэ? Өөрөөр хэлбэл 3 жилийн дараа буюу 2016 онд Кан гэдэг сэтгүүлчид нэгэн нэргүй их сурвалжаас мэдээлэл буюу утасны бичлэг, групп чатын мэдээллүүд ирсэн байна. Кан сэтгүүлч гэдэг нь болохоор яг пак сэтгүүлчийн дараа энэ хэрийг мөрдөж эхэлсэн сэтгүүлч аахгүй юу? Энэ сэтгүүлч нь өөрөө Солонгосын телевиз хэвлэл мэдээллэлд нэлээд нөлөө бүхий SBS-ийн одоо нөгөө K-pop одуудын гимт хэргийг судалдаг төрлийн хэрэг бичдэг хэсэгт нь олоо сэтгүүлчээр ажилладаг байсан юм элэ. Тэгээд уг нь олоо Кан сэтгүүлч анх тэр нэргүй их сурвалжийг авчингуудаа Жүнионы нөгөө нэг найз охинтойгоо хийж байгаа молка бичлэг буюу найз охинтойгоо бэлгийн харилцаагаа хийж байхдаа бичсэн тэр бичлэг нь агаадаг гэж бодож тэр мэдээллийг харсан боловч шаал эсэргээрээ бүр маш аимшигтай гэмт үйлдэлүүдийг олж харсан. Тэгээд энэ нь юу байсан бэ гэхээр нөгөө 2016 онд
хувийн байгууллагад ингээд уцаа шалгуулахаар өгсөн гэсэн шүү дээ Junior. Тэр үед болохоор Junior-гийн утсан дээр байсан бүх мэдээллүүдийг нь хуулаад авчихсан гэдгийг нь бол тухайн үед Junior ерөөсөө мдээггүй байсан юм. Тэгэхээр тэр үед утсан дээр нь байсан тэр муухай зүйлүүдийг нь бичиж авсан бүх утсных нь датаг л Канст гүлчээд өгсөн гэсэн. Энэ Kakotalk-ны групп ч тахгүй Синри анх 2015 онд өөрөө төрсөн өдрөөр нээж исэн юм байна. Тэгээ эндээ болохоор нөгөө нэг хамгийн сайн найзууд ер нь байнга ингэж hang out хийдэг. За нэг худалч хүнд ахан дүүс гэж хэлж болохоор энэ K-pop 2 айдл байсан Junior Cho 2 ахгүй юу? Тэгээд энэхүү групп чат нь болохоор Синри ямар ямар зүйл бичдэг гэсэн бэ? Ер нь бол октоодыг юмын чинээ тоодгоо байсан үйлдэлүүдийн нэг юу вэ гэхээр Синри одоо тэр групп чатанда за би өнөөдөр нэгэн том бизнесийн түншлэлүүд авчирж байгаа шүү. Маш сайн үйлчлэл дүгүүрээ. Тэгээ октоодын тухай юу болж ин доо гэсэн чинь Junior хариуд нь аа хямдхан октоод л дуудсан байгаа да. Гих мишлэнгээр харилцдаг гэсэн. Өөрөөр хэлбэл одоо тэр Синри чинь одоо хөрөнгө оруулагчид үнэтэй түншлэлүүдээ бол ингэж октоодаар татдаг байсан байгаа хгүй юу? Тэгээ кан сэтгүүлч энэ хэргийн талаар буюу одоо энэ бүрний сааны талаар K-pop одуудын эмэгтэйчүүдэд бэлгийн хүчирхийлэл үзүүлдэг талаар мэдээг битсэн даруйда маш их тийм мэрх бүхий альбан тушаалтнууд хурдан хугацаанд хөдөлж игэлсэн. Тэгээд хамгийн түрүүнд бол Junior-ыг барьчилсан юм байна. Тэрнээс гадна 2016 онд Junior дээгүүр рүү явж ингээд шүтэн мишрэгчдийн гарын өсрөг зурах арга хэмжээ зохион байгуулсан баггүй. Гэхдээ тэр арга хэмжээнийхээ өдр хүртэл дээгүүд өөрийнхөө байрлсан зочид буудлаа нэг эмэгтэйг бүлэглэн хүчирхийлсэн. Энэ үед нь болохоор нөгөө FT Ireland-ийнх нь Cho хамт байсан. Тэгээд өөр хит хитэн найзуудтайгаа нийлж ягаад нэг эмэгтэйгийн хүчирхийлсэн байсан. Бас дээрэсний энэ 2016 онд Cho болон Junior нар нь өөр бас нэг хідэн нэрхтэн найзуудтайгаа нийлж яад сөүлтэй маш ойрлохон байдаг амралтын газар цанаар гулахаар ер нь ал амархаар тийш очив юм байна. Гэхдээ эднэр бол ганцаараа юм уу ирчүүдэр ингэж бол яваагүй хід хідэн эмэгтэй найзуудыгаа дуудаад тэнчэнэ хамт ууж наргиж цэнгсэн юм байна. Энэ үеэр бас нөгөө молкоп бичлэг хийцэн нь энэ утсан дээр нь байсан. Тэгээ хамгийн гол нь энэ бичлэгийг яах гэж хийсэн бэ гэхээр оройн нөгөө нэг 8 цагийн үед Синрид харуулах зорилгоор энэ нөгөө групп чатанда ширилсэн байгаахгүй. За тэгээ энэ бичлгүүдээс нь харах юм бол нөгөө эмэгтэйчүүд нь айл хэдийн ингээд ухаанаа алдсан, ер нь бие хинах чадваргүй байгаа нь бол илт мэдэгдэжсэн. Тэгээд энэ бичлгийнхэн дүрсүүдээс гэх юм бол эхний давхраас нь доод давхар хүртлэгийн бүх дүрс зураг харагдчихж байгаа бөгөөд нэг залуу нь болохоор нэг эмэгтэйтэй хаамт ингээд бэлгийн харилцаанд орж байгаа нь ингээд нээлттэй хаалганы цаанаас харагдчихсэн. Тэгээ ер нь бол энэ мэтчлэн юм харахад бас нүд тайлтрам юм муухай муухай дүрс бичлгүүд бол байсан байна. YouTube-д ингээ канцтгүүлж ингээл бүх мессеж чатуудыг ингээ харахаар амар амар дүрсүүд байгаа штэ. Тэгээд канцтгүүлж бодож гэлсэн байгаа. Энэ хүмүүс ч дээ энэ олон удаа ингээ хуйлбас үйлдэлүүд хийчээд яагаад дахиж юм гимт хэрэг үйлдэхээс өрөөсөө айдгүй болоо. Энэ хүмүүсийн ард ямар нэгэн том юм хуулийн те хүчний байгуулгын альбан тушаалтан байж магадгүй мэнэ гэсэн бодол төрсэн байгаа. За энэ бодол яг юунаас төрсөн бэ гэхээр Солонгос ингээ олны танил хүмүүс согтуугаар жолоо барих юм бол маш тийм өндөр хуулийн хариуцлага хүлээдэг штэ. Тэгсэн чинь нөгөө Cho гэдэг нь нэг удаа согтуугаар жолоо барьж байгаа цагдаад баригдсан юм. Тэнгүүдээ цагдаагаас шууд зүгтцэн буюу хэргийн газраас зүгтцэн гэсэн. Хамгийн гол нь Солонгос согтуугаар жолоо бариад тэгэд хэргийн газар зүгтэн гэдэг бол маш хүнд үзүүлэлт учраас яг энэ үйлдлийг хийсэн хүн нь 4 жилээр жолоодох хэрэгээ асуулт юм. Тэгээ хамгийн гол нь хэдийгээр Cho ингэ цагдаагаас зүгтаад явцсан ч гэсэн цагдаа түүнийг барьж авсан. Тэгээ барьж авангуудаа зүгээр судлаад явуулсан. Хэрэг хижээ хэргийн газраас зүгтцэн байх чинь ямар ч юм хариуцлага хүлээгээгүй тэгэл сул яваад үгцэн нь л нөгөө канцтгүүлч за за ямар ч лээс нэг тэ энэ цагдаатай холбоотой нэг хүн байгаан байна да гэдэг юм сэжүүрийг өгсөн үйлдэл болсон баггүй юу. Тэгээ хамгийн гол нь Kakotalk-ны групп чат нь 2 групп чат байсан юм. Нэг групп чатд нь болохоор одоо энэ Синри, Cho, Junior нарын хамт байдаг групп чат бол нөгөө чатанд болохоор Синри одоо тэр цагдаагийн ажилтан байдаг юм групп чат байсан юм байна. Тэгээ ер нь бол баг Синри л тэр цагдаагийн ажилтан хинбэ гэдгийг нь мэдчихсэн боддоор уулзчихсан. А бусад хүмүүс нь бол уулздаггүй ер нь бол мэддэггүй. Гэхдээ ямар ч лээс нэг том хүн байгаа гэдгийг бол мэддэг байсан юм билэ. Гэхдээ яг тийм бичлэн бол ингэж уулзчихсан тохиолдол бол айгүй ховор юм билэ. Ер нь бол тэгээд энэ хоёртойч тэр ер нь энэ групп чатанд Синри бол өөрийн баг ингээ хаам
дээр байдаг гэсэн юм байна. Синрийг одоо юу л хийлнүүтэй тэр бүгдийг нь ингээд хийдэг жишээ. Тэгээ бүр синрийн нэг удаа ингээд ресторан байж ах чинь нэг эмэгтэй бүр ингээд хүчээр авч явж байгаа тэр бичлгүүдийг нь хүртэл харах юм бол маш олон эмэгтэй фэнтэй те ингээд олонний жишг кейпоп бод ээж эмэгтэйчүүдтэй айгүй муухай харьцдаг. Ер нь нэг юм муухай төрлийн хүн гэдэг нь бол харагдчихагаа. За ямар тааж энэ Burning Sun клубд ажилладаг байсан ажилтан нь тухайн үед клубд юу болдог гэсэн талаар хэлж байгаа байхгүй юу? Клубд маш гүн байрлалтай нэгэн өрөө байсан бөгөөд тэнд маш олон хамгаалагчид байрлаж юу болж байгааг хинч мэдэх боломжгүй байдаг гэсэн. Би Burning Sun бараг өдөр бүр GBH хэрэглэсний дараа ухаангүй болсон эмэгтэйчүүдийг хардаг байлаа. Нэг VIP үйлчлүүлэгч надад нэг эмэгтэйг сонгоод тэр эмэгтэйг надад аваад ир гэж хэлсэн. Хэрвээ яг иймэрхүү байдлаар VIP үйлчлүүлэгчэд ажилтад хэлэх юм бол яаж ийж байгаад тухайн эмэгтэйг нь авчирч цуг суулгадаг байсан. Үүний дараа нөгөө эмэгтэйг мансууруулад VIP үйлчлүүлэгч түүнийг зочид буудал руу авч явдаг эсвэл тэндээ хүчирхийлдэг гэсэн. Тэгээ хамгийн аимшигтай гэх юм бол энд ажилладаг байсан ажилтан нь бас тэр Ганнамын өөр клубд ажилладаг гэж байгаа. Тэрнээс гадна энэ Burning Sun-д ганцхан эмэгтэйчүүдийг мансууруулад байгаа юм биш. Зүгээр Ганнамын өдөр тутмын үйлдэл болцоон тэнд байгаа ер нь ихэнх клабуудад эмэгтэйчүүд ингээ мансууруулах үйлдэлүүд бол түгээмэл байдаг гэж байгаа. Ганцхан Burning Sun илрээд энэ хуйлбас үйлдэл ингээ зогсцсон юм бишээ. Харин энэ одоо хүртэл байдгаа гэдгийг нь хэлж байгаа аахгүй. Тэгэхэр бүр амар агаз энэ мэтчлэн хэрэгүүдийг сонсоод баг солон явахаас хүртэл тийм айцтай байгаад байгаа байхгүй юу. За тэгээд энэс гадна бас Burning Sun-ы байнгын үйлчлүүлэгч нэг эмэгтэй хэлж байгаамаа. Би Burning Sun-д очихдоо дандаа охидтойгоо ширээ авдаг байсан. Нэг удаа эсвэл нэг хоёр удаа л ер нь бол тэнд ууж исэн байхаа. Тэгээд нэг удаа би найзтайгаа ариун цэврийн өрөөнд ороод өнөөдөр нэг л сонирн байна. Би маш хурдан согтоод ахын. Би ер нь бол дахиад дууга дими юм шиг байна. Тэгээд дараа нь ингээд ширээн дээр очиж суугаад нэг сэрсэн чинь танихгүй эрэгтэйтэй хамт нэг буудлын өрөөнд байсан гэж байгаа. Би нүдэн нээхэд надтай цуг ууж байсан нэг эрэгтэй зочид буудлын өрөөнд байсан. Би орон дээр хөвтөж байсан. Тэр над руу гинэт гүйж ирээд хувцсыг минь тайлахыг оролцсон. Би хүчрхийлүүлэхгүй тулд орноос босох гэж хичээсэн ч тэр дээрээс минь дараад над руу доошолж байсан. Би маш ихээр хашгирч байсан учраас тэр миний амийг хоёр гараараа таглаад намайг дарж амьсгал авах боломж юусоо олгоогүй. Миний ам маш ихээр өвдөж байсан. Тэгээ тэр намайг дарсан учраас хавраг хүртэл хөндөрлөж байсан. Би хичнээн тэмцсэн ч ямар ч үр дүнгүй байсан. Тийм ч учраас би зүгээр л буугаад өчгсөн. Тэр намайг алчих юм шиг санагдаж байсан. Тийм ч учраас би бууж өгөө зүгээр л орон дээр хөвцөн. Миний дотор маш их муухаараа хогийн сав руу бөөлцөн. Бөөлжөөд би газарт сөхөрч сууснаа дараа гэрлүүм нь явуулаач дээ гэж гуйгаад ээжигээ би үнэхээр их санджинаа гэд ойлж гарсан. Тэгсэн чинь нөгөө зал нь би чамаа гэрлүүчийг явуулна заая тэрнээс өмнө хоёул нэг юм хамт хийгээтэй гэсэн гэж байгаа. Тэнгүүдээ тэр эмэгтэйг хажуудаа суулгаад уцаа гаргаж ирээд селфи зураг авсан ээ. Тэгээд чи одоо инээдээ жоохон ингээ баяртай байгаа юм шиг царай гаргадах гээд заавал ингэж инээхийг шаардсан. А тэгтээ тухайн үед эмэгтэй мэдээж хэрэг дөнгөжтэй хүчндүүлсэн үнэхээр хэцүү байдал. За ер нь бол би энэ намайг хүчнцэн үний царайг харсан дээ баг ингээл жишгээр бол намайг ер нь бол алах байх та гээд нилийн айцтай аим гарч хамсан гэсэн бодолтой бол байгаа шүү дээ. Тийм ч учраас ингээд инээж чадахгүй байсан гэсэн ямар ч лес нэг дургүй байгаа тийм царай гаргалгүйгээр зураг авсан гэж байгаа байхгүй. Тэгээд удалгүй залуу бол энэ эмэгтэйг явуулсан эмэгтэй гарангуудаа шууд цагдаагийн хэлсдээр орчиж хүчрээлэлд өртсөн гэдгээ мэдгдсэн. Тэгээд тэрнийхэн дагуулж гисэн цагдаанаар залууг ингээ баривчлаад мэдүүлэг авах гэтэл нөгөө залуу нь дөнгө сайхан нөгөө буудал давхуулсан селфи зурга харуулангуудаа бит хоёр харилцан тохиролцож энэ бэлгийн харилцаанд орсон гэж хэлээд чөлөөтэй гараа явцсан. Тэгээ эмэгтэй ч гэсэн баг ингээ хутлаагаасаа ингээ мөнгө хүсэж цагдаа тандсан юм шиг болоод хувирчихж байгаа байхгүй юу? Одоо хэдий тэр VIP үйлчлүүлэгч мөнгө төлөөд энэ эмэгтэйчүүдийг аваад хүчрхийлээд явчихж байгаа штэ. Тэгээд ягаад цагдаад очтгүй хэрэг хүлээдгүй байсан юм бэ гээд хэр бүгдээр яах нь ийм нэг аргатай байсан байх нь ямар тач эмгтөөчдөө хүчрхийлээд үгэнд нь орохгүй байх юм болоод юу гэдэг чамаг алан талан ч гэдэг юм уу те тэнгүүдээ хамгийн гол нь баталгаа олгож ингээд гой ингээл хамтдаа цагийг зугаатай өнгөрүүлж исэн юм шиг ийм зургийг аваад тэгэл ямар ч хэрэг хүлээдэггүй байсан юм байна.
Тэгээ энэ хэргийн талаар нэг кино гарсан шиг санагдаад байгаа. Яг бүр нэг сайн бол биш заяо. Би энийг яг нэг хизээ үзчихсэн болоо. Яг клубд ороод нэг эмгтэй дүүн мансууруулаа. Тэгээ тэр мансууруулах бодсон нөгөө дүүд нь айгүй хүчтэй нөлөөлөө дүүн 8 насаа алдсан ч илүү те. Тэнгүүтээ ах нь тэр хэргийнх нь араас хөөцөлдөж байгаа нэг тийм солонгос кино байгаад байдаг. Би бүр энийг хайхгаад нэрийг нь юусоо олж чадаагүй. Тэгэхээр иймэрхүү нэг кино үзчихсэн хүмүүс байвал бас тэр киноных нь нэрийг нь үлдээчээрээ. Тэгэх юм бол хүмүүс бас энэ яг төстөө сэдвэр хийгдсэн киног нь үзэх юм бол бас илүү сонирхолтой ойлгомжтой байх гэж бодож байна. За тэгээд нэг иймэрхүү хэрэг бол бүр нэг саанд бол болдог байсан. Гэхдээ удаан үргэлжилсэнгүй 2019 оны 1 сард гэхэд Синригийн нэр хүнд буюу одоо Синригийн бүтээн байгуулсан энэ хүчирхийллийн эзэнт гүрэн нь уналтанд орж ирсэн. За яг юу болсон бэ гэхээр нэг хоёр төрлийн бичигдлэг бол нэг олон нийтийг шуугуулсан. Нэг нь гэх юм бол клубын гадаа нэг залуу Burning Sun-ы хамгаалагчдад бүр утлын анги зодуулж байгаа нэлийн хүчтэй зодуулж байгаа юм бичлэг олон нийтэд илүү болсон. Гэхдээ хамгийн сонирхолтой нь гэх юм бол яг энэ бичлэгийн дагуу цагдаа нар тухайн үед хэрийн газар ирж байгаа шүү дээ. Тэнгүүдээ зодсон нөгөө гимт итгэдэд биш харин эсэргээрээ зодуулсан хохирогчийг баримтлаад явж байгаа нь хүмүүсийн дургуу хүргэсэн. Тэгээ яг энэ зодуулж байгаа нөхөр бол Burning Sun-д юу болдог, яасан юм, тэр өдөр юу болсон талаараа ингээд сонин нийтлэлд ингээд мэдүүлэг өгөөд удаадараа ингээд өөрийнхөө сошиал хуудсанд нэрч гсэн пост оруулаад тэгжээж одоо олонний анхаарлыг татсан байлээ. Бас дээрэс нь гээд маш залуухан тасарсан биеэ ингээд хянах чадваргүй болсон эмэгтэйг Burning Sun клубын ажилчдад зөөж авч явж байгаа энэ бичлэг ил болсон. Энэ хоёр бичлэг бол яг энэ Burning Sun-ы хэргийг олон нийтэд хүргэж ингээд илүү масыг хамархад чухал нөлөө үзүүлсэн гэх юм уу. За тэгээд яг энэ Burning Sun-ы хэрэг гарахын сацуу бас нөгөө яг хажууд нь байдаг Le Meridian Soul гэдэг нэртэй зочид буудалч гисэн нэр хүнд нь унаад уналтанд орж ихэлсэн. Яагаад вэ гэхээр одоо нөгөө VIP үйлчлүүлэгччин эмгтээчүүдийн мансууруулчаад буудал руу явдаг гэсэндээ тэгэнгүүтээ мэдээж хэрэг хамгийн ойролцоо байгаа яг хажууд нь байрлах Le Meridian гэдэг зочид буудал руу ордог байсан гэсэн юм шуумууд бол яваад исэн. Яг тийм баттай нотлогоо бол байхгүй. Гэхдээ тэр Le Meridian Soul гэдэг зочид буудлынх нь эзэмшигч чинь бас Burning Sun-ы эзэмшигч шүү дээ. Тийм учраас Burning Sun-ар чи үйлчлүүлж байгаа баян үйлчлүүлэгчдээс мөнгө авахныг үйлдэл нь зочид буудал нь байсан байж болно. Яагаад вэ гэхээр одоо нэг зочид буудал руу тасарсан эмэгтэйг нэг эрэгтэй хүн дагуулад орох ч юм уу тэр чинь жоохон ингээд хуйл бус ер нь хүний нүдэнд эвгүй харагдаад хин юу юм ингээд байцаах асуудал гарна штэ. Тийм ч учраас магадгүй энэ зочид буудлынх нь ажилчид энэ үйлдэлүүдийг мэддэг тэгээ юм асуулгүй чимээгүй юм байнгын үйлчлүүлдэг өрөө хүртэл байсан байж магадгүй юм те. Тэр кинон дээр хүртэл яг энэ зочид буудлын талаар ер нь бол гард юм аа. Тэг нэрийн санахгүй юм. Энэ бүхний эцэс дол бол энэ Le Meridian Soul гэдэг зочир буудлын нэр хүнд нь асар ихээр унсан. 2021 онд чинь ковидын үе байсан шүү дээ. Тэр үед аялал жуулчлал эрс багассан. Тэг үйлчлүүлэгч багасад ирсэн учраас ч гэсэн ер нь бол үйл ажиллагаа цаашид явуулахад маш хүндрэлтэй болсон учраас 21 оныхоо 8 сард хаагдсан байна. Юутай ч ингээ хэргийг мөрдөө техний байдлаар ингээл нийтлүүдэд гаргацсан байгаа штэ концертгүүлж. Гэхдээ бас ингээ төдийлөн амжилт олохгүй байгаад исэн. Яагаад вэ гэхээр нөгөө концертгүүлч чинь энэ хүмүүсийн ард байгаа цагдаагийн нэрийг олох шаардлагатай босмохгүй. Тэр нэр байхгүй л бол энэ хэрэг цаашид үргэлжлэх магадaltaй. Ер нь бол тэр хүний хөвөл бус үйлдлийг зогсоох нь хамгийн чухал байсан. Тэгсэн чинь нэг өдөр концертгүүлчид Парагаас дуудлага ирлээ. Пара гэдэг нь бол Солонгос төдийгүй ер нь Японд бас нэр алдартай дуучин байсан шүү дээ тий. Тэгээ харамсалтай нь энэ хэрэг ингэ шалгагдчих явцад бол өөрийнхөө амиг хорлсон. Энэ хаара концертүүлч рүү залгаад би танд тусламаар байна. Би юугаар танд ингэ тусалж чадах вэ гэдгийгсэн чинь концертүүлч хэлэхдээ ер нь бол хэргийн нөхцөл байдлыг тайлбарлаа. Тэгээд тэр нэг цагдаагийн ажилтны нэрийг тодруулах шаардлагатай байна гэж хэлсэн учраас хаара өөрийнхөө чадах бүх нэрээ туслахыг хүссэн. Тэгээ яга хаара бас энэ хэрэг нилэн санаа зовсон хэргийг илрүүлэхийг хүссэн бэ гэхээр хараач гэсэн өөрөө Молкагийн хохирогч байсан баггүй юу? Айгуу муухай яасан гэж бодож чинь та нар. Харагийн нөгөө өмнө нь үерхдэг байсан найз залуу нь хараатай үерхдэг байхдаа нөгөө Мока буюу бэлгийн арилжаанд орж байгаагаа нууцаар бичиж авцсан.
Тэнгүүдээ дараа нь тэр бичлэгээрээ за би өөртөө чиний тэ урлагийн карьерээ чи үгүй болгох шүү чи өөртөө карьергүй болмоор байна уу гэж одоо хаарак блэкмейл хийж сүрдүүлж исэн. Тэгээ энэ сүрдүүлгийнхэн тухайд хүртэл ингээ хаарагийн бичлэг байдаг байхгүй те тэр байрныхаа доор ч үгүй ямар ч л ясэн гэсэн зогсоолт гээд найз залуугийнхаа өмнө сүгдөөд суудсан би чамаас гуулж штэ чи наадхаа битгий дэлгэлдэ гээд ингээ сүгдөөд сууж байгаа бичлэг нь хүмүүст бас тарж исэн. Тэгээд энэ нь бол фенүүдийн сэтгэлийг бүр маш их өвтгсөн байж тарааш тий. Тэгээд энэ хараа болохоор Чойгийн сайн найз энэ хоёр ер нь бол нэлээд сайн найзуд байсан. Анх бэлтгэгч болсон цагаасаа эхлээд хамт бэлтгэл хийдэг байсан. Хамтдаа ер нь бол тренинг хийж исэн. Тэгээд яг ингээд дарааллаад өөрсдийнхөө дебютийг хийж исэн баггүй юу? Тим ч учраас хараа Чойроо залгаад би ч хам тусалж чаднаа гэж хэлээд одоо чи энэ сэтгүүлчэд мэддэг бүхнээ хэлчихээ гэж ятгсан байна. Тэгээд харагийн ятгалын улмаас Чой тимээтийн нэг хүн байдгаа гэхдээ би нэг л удаа хамт гольф тоглож исэн гэж хэлээд нөгөө цагдаагийн нэрийг олж мэдсэн байх нэ. Юн гэгцэн нөхөр байсан. Тэгээд цагдаагийн прокурорын ерөнхийлөгч ажилласаа энэ хэрэгээс болоод түтгэлцсэн байна. Энэ хүн хэлэхдээ би цагдаагийн байгууллагад хүндэтгэлгүй хандсан мэт санагдаж байна гэж хэлсэн. Ашгүй ингээд цагдаагийн нэрийг гаргаад авцсан учраас энэ хэргийг нэг мөр зогсооход бол нилээн хэрэг болсон. Тэгээд бас бангээд өмгөөлөгч байгаахгүй юу? Хамгийн гол нь энэ хэргийн хохирогч гэж нэрлэгдсэн ер нь бол нэг 6-5 эмэгтэй яг хэргийн үеэр бол эдгээр этгээдүүдийн эсрэг гомдол гаргасан. Тэгээд энэ нэмэгтэйчүүдийг бан гэдэг өмгөөлөгч үнгүй өмгөөлж өгсөн. Ер нь тэдний тал зогсоход тусалсан гэсэн. Хамгийн гол нь энэ Молкогийн хохирогч байна гэд ирж байгаа нэмэгтэйчүүд нь нэг л асуултыг түгээмэл асуудаг гэсэн. Тэр нь болохоор энэ бичлэг цацагдчихсан уу гэсэн тийм айцтай байдаг гэсэн. Уг нь бол энэ бэлгийн харилцаанд орно ялангуяа найз залуутайгаа ч юм уу бэлгийн харилцаанд орно гэдэг чинь энгийн байгалийн л үзэгдэл шүү дээ. Тэрнээс гадна тэр эмэгтэйч өөрөө хүчрхийлүүлээд байгаа. Тэр гемт итгээд нь бол тэр хүчрхийлж байгаа эрэгтэй байж тээ. Тэгсэн хэрнээ яг энэ төрлийн бичлгүүд ил болоход бүгдээрээ л эмэгтэйгийн жигшдэг, эмэгтэйгийн шившиг болоод дуусдаг. Тийм ч учраас ихэнх энэ хэргийн хохирогчд болсон эмэгтэйчүүд амиа хорлолтоор амьдралаа дуусгадаг шүү дээ. Тэр нь бол айгүй харамсалтай тий. Гимт хэрэгтнүүд нь ингээд амьд яваад байдаг баран ингээд гавья байгалцсан юм шиг байгаад байдаг. Гэтэл тэнд эмэгтэй нь ингээд шившиг болоод амьдралаа дуусгах нь бол үнэхээр харамсалтай. Тэгээ ямар ч таж энэ хэрэг яг шийдэгдэх явцад хаарагийн хамгийн сайн найз болох сүлийн амь насаа эгүүтгсэн байна. Энэ үед нь хаара яг Японд тоглолттой байж таарсан байхгүй юу? Тийм ч учраас хамгийн сайн найз нь амиа хорлох нь хаарад бол маш хүнд байсан учраас яг тухайн өдрөө хараа ингээд инстаграмаар лайв хийсэн байна. Тэр лайвынхаа үеэр сүлийн намайг уучлаарай би ямар ч хамаагүй аргаар чиний оршуулганд оролцох болно гэд уйлал ер нь бол өөрийнхөө сэтгэл санааг уудалж исэн байхгүй юу? Найзыгаа сонсоосоо гэд. Тэгсэн чинь хамгийн аимшигтэй тэр лайвынхаа үеэр хүмүүсийн сэтгэл бүр үнэхээр муухай байсан. Чи одоо найзаараа дамжуулж олонний анхаарал төртөх гээд байна уу? Чи өгсөн найзхаа нэрийг байрж ингэж ярихаасаа ичээж гих байдлаар иймэрхүү сэтгэлдлүүд өрнжсэн. Тэгээ энэ үеэр канстгүүлч нь хаарад маш их санаа зовоод мессеж бичиж байгаа. Хаараа чи маш зөргтэй эмэгтэй шүү. Үнэхээр бишрмээр хүн. Би чамайг аз жаргалтай байхыг хүсэж байна гэсэн чинь хаараа дараа нь хариулахдаа сайн байна уу сэтгүүлч би зүгээрээ. Тийм ээ би хүчтэй байх болно гэж хариу илгээсэн. Энийг нь хараад канстгүүлч сэтгэл уужсан. За хаараа гайгүй юм шиг байдаг гэж бодчихсэн. Тэгээд хаарагийн хамгийн сүүлийн инстаграм дээр хийсэн пост нь болохоор хар дивсгэр дээр сайхан шүн гэж бичсэн юм ганцхан үг гэсэн гинэ. Тэгээд удалгүй хараа бас ингэ найзхаа араас өөрийнхөө амийг хорлцсон баггүй юу. Тэгээ энэ нь бол канстгүүлчэд ч тэр ер нь бол энэ хэрэгээс болж хохирсан хүмүүс бүр маш тийм хүнд үйл явдал болсон. Ялангуяа хаарагийн ах нь хэлж байгаа байхгүй юу. Манад үн ингэ бага хасал авах ихч болохыг маш их хүсдэг байсан. Яг нас орсныхан дараа миний ихнэр надад жирэмсэн болсон гэдгээ хэлсэн юм. Хэрвээ миний дүү хаара энэ шийдвэр гарахаас өмнө жоохон л хүлээчихсэн бол авах ихч болох жоо гэдгийг сонсоод ийм шийдвэрт хүрэхгүй байж болох байсан гэд хөрхим нь дүүгээ санаад ойлж байгаа байхгүй юу. Ямар ч гимгүү хүмүүс нь дандаа ингэж эрт нас барах ч юм уу ингээд ерөөсөө амьдралаа дуусгаа төгсгэн тээ. За ингээд хаарак нас барснаас хойш жүниорны шүүх хурал болсон бөгөөд хэдийгээр шүүх хуралаас гим буруутан тогтоогдоод 6 жилийн ял авсан боловч энэ хэрэгт буруутгаж байгаа этгээдүүд нь анхан шатны шүүхтэйгээ санал нийлэхгүй бас дээрэс нь авсан ялаа багасгах зорилгоор маш олон удаа дав залдж исэн. За түүнийг болохоор хэд хэдэн хэрэгүүдэд буруутгаж исэн бөгөөд хамгийн гол нь 2016 онд тэрээр Германд зураг авалтынхаа үеэр биеийн үнэлэгч худалдан авахыг оролцсон
гэдэг хэрэгт буруутгагдсан. Эндээ бол 810 Америк долларын торгууль төлсөн. За тэгээд хамгийн гол нь нөгөө 2016 он дээгүүд нэг эмэгтэйг бүлэглэн хүчирхийлсэн. За тэгээд эмэгтэйчүүдтэй билгийн харилцаанд орж байхдаа нууцаар бичлэг хийсэн гих мэт хэрэгүүдээр буруутгаад гихтээ дав заалцсны эцэст нөгөө 6 жилээ 5 жил болгосон. А тэгээд дахиад үүнийгээ багсгах зорилгоор дээд шүүх рүү дав заалцсан боловч дээд шүүх хүсэлтийг нь хүлээж аваагүй учраас ингээд 5 жилийн хорь хаал нь хэвээр үлдсэн байна. Харин Чогийн хувьд гэх юм бол согтуугаар тээврийн эргэсэл жолооцсон, хэргийг нуун дарагдуулахад цагдаа нарт хахуул өгсөн. За энэ үедээ бол 90,000 долларын хахуулыг санал болгож исэн мэлээ. Бас дээрэс нь хууль бус бичлэг тараас нь 5 хэрэг, өөрөө хууль бус бичлэг хийсэн гэсэн тус тус хэрэгүүдэд бол ял шийтгэгцэн. За тэрээр болохоор нөгөө 2016 онд Жуниантай хамт дээгүүд хүчрхийлэл үйлцсэн штэ нэг эмэгтэд. За тэрнээсээ мөн ял авсан бөгөөд нийтдээ 5 жилийн хорих ялыг оноосон. Өшөөх гаргасан гэсэн энэ хүсэлтийг нь бол хүлээж аваагүй байна. За олон удаа дав заалсны эцэст буюу хохирогчтой бас бичгээр тохиролцсны үндсэндээр нийтдээ 5 жилээс 2 жил 6 сар болж ял нь хөнгөрсөн байна. За Синригийн хувьд гэх юм бол энэ хідээсээ ялгаатай нь арай олон зүйл заалтуудад буруутгагдж байсан ч гэсэн хамгийн бага ял авсан гэдгээрээ онцлог байгаа. За Синрид ямар ч хэлээс эмгтээчүүдийг бол хүчрхийлсэн хэрэгээр бол буруутгагдаагүй, харин эсрэгээрээ нөгөө групп чатанд хүчрхийллийг харсан хэрнээ дуугүй байсан өөгшүүлэн дэмтсэн. За бас дээрээс нөгөө нэг өмнө нь ажиллаулж исэн маш олон паб болон клабуд байгаа штэ тэ тентэгээ дандаа юм татвараас зайлс хийсэн буюу мөнгө завших гэж оролцсон гих мэт зүйл заалтуудаар л буруутгагдсан мэлээ. За ингээд Синри бол ууггүй маш олон удаа дав заалсны эцэст 2021 оны 8 сард уг нь бол 3 жилийн ял авсан. Тэгээ эцэст нь дав заалсныхаа дараа 22 оны 5 сарын 26-нд ердөө 1 жил 6 сарын хорих ял буюу 18 сарын хорих ялыг л авсан байгаа юм. А нөгөө цагдаагийн ажилтны тухайд бол өмнө нь хэлсэнчлэн зөвхөн нөгөө альбан тушаалаас огцроод л дууссан байгаа шүү дээ. Энэ хэрийн гэмт хэрэгтнүүд бол аль хэдийн сул явж байгаа бүгдээрээ шоронгоос гараад ирцэн. Саяхан 2024 онд бол бүгдээрээ сул байгаа гэсэн мэдээлэл яваад ирсэн шүү дээ. Тэгээж болоогүй бас Синри чинь Камбож чөлөө бас нэг клуб нээх гээд хөөцөлтөд яваад байгаа гэсэн мэдээллүүд байсан. Тэгээ энэ хэргийг болохоор BBC-гээс Burning Sun гэдэг докюментари хийсэн баггүй юу? Хэрвээ та бүхэн англиар нь сонсохыг хүсэх юм бол бас энэ BBC-гийн докюментарийг үзэх боломжтой байгаа шүү. За тэгээд тэр докюментаригээс болно интернетэд байгаа яг Burning Sun-ийн кейсийг уншаад миний бэлтгэсэн мэдээллүүд бол энэ байна. Дуустал нь үзсэн та нартай маш их баярлаа. Тэгэд та нар анх Burning Sun-ийн хэрэг буюу Big Bang-ийн Синрийг сонсчод та нарт ямар санагдчихсан тэр талаараа хэлээрэй. За өөрөө бол Big Bang-ийн амар том фенмен бол ерөөсөө биш заяа. Ер нь миний мэддэг дуу гэх юм бол нөгөө Fantastic Babyland-д тэрийг яг нэг зунжанга маш их сонссноо бол санаад байгаа юм. За тэгэд энэ хэрэг гарсны дараа миний хамгийн ихэр бодогдсон зүйл юу вэ гэхээр энэ хэрэгээс үүдэлтэй чинь бас нөгөө солонгос эмэгтэйчүүд тэгээ миний амьдрал порно биш ээ гэсэн юм хөдөлгөөний хүртэл гаргасан шүү дээ. Өөрөөр хэлбэл солонгос иймэрхүү нууц камеру зөндөө идэг гинэ. Яг солонгост амьдардаг хүмүүс байвал хэлээрэй. За өөрөөр хэлбэл одоо нөгөө хувц солих өрөөндч байж идэг, нойлын өрөөндч байж идэг. Тэгээ хамгийн гол нь энэ камеру гээд нүдээр харахад ялагтахааргүй тийм камер биш юм шиг юм жижиг юмнууд зөндөө идэг гэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ хэрэгээс үүдэлтэй цагдаа нар ч гэсэн маш олон газруудаас ингээд камерыг нь хурааж авч ирсэн гих мэтлэнгэр юм мэдээлүүд бол зөндөө явж ирсэн. Тэгээд би ёо солонгост очиулж та амар юм байна даа гэж бодсон. За тэгээ нойл яаж орноо? Шопинг хийдэг гэдэг дэлгүүр хэсэг гэтэл нөгөө дэлгүүрийнх нь хувьд солих өрөөнд хүртэл камер байд юм биш үү гэд нэг тиймэрхүү айдас төрсэн гэх юм уу? Ер нь бол хэцүү штэ тий. Солонгос шиг юм өндөр хөгжилтэй оронд энэ зэргийн гимт хэрэгүүд байна гэхээр чинь нэг талаараа тийшээ очиж байгаа аялал жуулчлалын хүмүүс хүртэл юм айдастай байгаад байгаа зү тий. Тэгээ ер нь бол ингээд миний K-pop одоодыг хардаг байсан үнцгийг энэ хэрэг бол баг 360 эргүүлээд хайцсан. Гимгүй амар гинэн цайлган ингл эмгтэй фэнүүд таа гэл нөх гой хандаад байдаг залуучууд чи яс юм дээрээ нөгөө хаалттай хөшигний цаана бол ийм муухай үйлдэлүүдийг хийж исэн гэхээр үнэхээр санаанд багтамгүй байгаад байгаа. Тэгээ юу дэж та нар маань энэ хэрийг анх сонсоод та нарт ямар санагдчихсэн тэр талаараа хэлээрээ. Та нар маань цааш цаашид юуны талаар бичлэг үзмээр байгаа тэр талаараа заавал хэлээрэй заяо. Бичлэг үзснээ баталгаажуулаад лайка заавал дараарай. За ингээд дараагийн бичлэгээр бас нэгэн сонирхолтой хэрэгээр уулзна гэдэг ихэцгэлтэй нь юу нь ойр орхон бичлэг оруулах гэж бодоод байгаа. Айл болох завтай байгаа дээрээ. За ингээд баярлаа. Хайртай шүү. Дараагийн бичлэгээр уулзцгаая.